Эдгээр аймгийн Цэнгэл, Улаан Хус, Баяннуур, Толов, Алтан Цогц зэрэг сумдад өвлжилт хүндэрч цас их орсны улмаас малаа бэлчээж чадахгүй байна. За мөн хүүтний ирч чангарснаас болж мал хээл ихээр хайж байна. За одоогоор өвлжилт хүндэрсэн сумдыг нийт малын 50 гаруй хувь нь хээл хаяад байна. За малын бэлчээр зарим газар байхгүй болсон. За тиймээс малчид хаваржаандаа бэлчээрээ даган бууж байгаа ч цас ихтэй учраас хүндрэлүүд олон гарч байна. Энэ яг хаврчаан дээр ирээ бууцсан байгаа айлын хаврчаан дээр цасны зузаан бол жишээ нэг 70-аас 80 см зузаантай байна. За тэгээд одоо гайгүй гэсэн малаа бол нэг бас арай бэлчээрлэх боломжтой газар руу отороор явуулсан. За одоо бас онд орох боломжгүй гэсэн бүх малаа бол одоо гараар тижээж байгаа. За Баялаг аймгийн хөвдөг юм бол ерөөхдөө бас уулархыг тийм бүс нутаг ухраас тийм үс тижээлийн хөвд бол тийм дилүү сайхан ургадаггүй. За тийм учраас бас үс тижээлийн нөөцөл бас нилээн муудаж байна гэдгийг малчид хэлж байна. За би 40 гаруй жил мал маллаж байна. Сүүлийн 20 жил Баяулгийн аймагт ийм хатуу өвөл болоогүй. Миний хувьд ихэнх малаа авторт явуулсан. Нүүдлийн ая заахгүй борлон шүдлэн гэснийг гараар тижээж байна. Гэсэн ч зарим борлонгууд маань үхэж эхлэв байна. Хүүдний эрч шөндөө 40 гарч өдөртөө 30 градусаас буухгүй байгаа болохоор малын өвлжөө хөлдөж мал дулаан хэвтэргүй болж хээл ихээр хайж байна. Чөлчлэн аз малда алда жемдэймиз. Тогор бол ер нь ямаа бол нэгэн хэл хайж байна. Энэ бараг л энэ цайны хөндөрсөн сумуудын ямаа бол бараг л 53 хэл хайсан гэсэн мэдээт байгаа. За том малын бол жимс хорогдлууд тоторх хэмжээгээр байгаа. Тэгээд одоо ер нь жид одоо малын тархах хүч бол нэг алдсан байгаа. Сашта бол нэг хэмжээгээр ер нь хорогдох төлөв ажиглагдчих байна. Ягаад гэвэл одоо хүйтэн байна, их саста байна. Саяны бас олон зөрийн өндөрлөөс бол одоо сашта бол малын хорогдлыг гарахаар байгаа гэж тосч байгаа. За өвлжилт хүндэрч малын бэлчээргүй болсон учраас Баялаг аймгийн Цэнгэл сумын малчид 100-150 км-т 4-5 хоног нүүдэл хийж байна. За гэсэн ч тарах хүчтэй байгаа богмал за нүүдлийн аяд авахгүй замдаа хорогцоор байгааг малчид хэллээ. За 1-р сар гарсаар аймгийн хэмжээнд 2000 гаруй богмал зудын байдлаас олж хорогдоод байна. Энэ жил ёстой зүт болж байна. Цас ихтэй хүйтэн чанга тийм байна. За аймаг орон нутгийн зудтай байгаа сумдад байж болох бүхэл талын арга хэмжээг авч 2011-ээс 2014 он хүртэл нөөцлсөн улс олон аймгийн нөөцийн өвсөө үн төлбөргүй тижээлийг 50% хөнгөлөлтөд тараасан байна. За гэсэн ч бүх мал гарт сэлжээд орсон учраас дээрх өвс тижээлийн нөөц дутаж байгааг хэллээ. За тиймээс цаашид өвс тижээлийн тусламж үзүүлэхгүй бол байдал улам хүндэрч малын хорогдол их гарахаар байна. Малын хувьд бол ер нь бог мал, бод мал ерөнхийдөө нийлэнхийдээ бол гараар тижээлд орсон байгаа. Үүс бол ахруургууд тийм учраас цас нийлэнхийдээ битүү байгаа гэсэн үг одоохондоо. Цаашд бол сая ер нь энэ малчд бол малчдын цаашдаа төр засагтаа хөргөж өгөө ши, энэ уламжилж өгөөс гэж бид нэд ярьж байгаагаар бол ер нь тижээл эсвэл мөнгө төгрөгний ч юм уу хөнгөлтэй зээл олгож өөх талаар санал тавиад байгаа юм аа. Төр засагтаа хөргөж өгмөр байна. Тэгэхээр ер нь бол үс их тарчиг ургадаг. Тэгэхээр яг иймэрхүү зузаантай нэг 10-15 см зузаантай цас орчхоор одоо үс тарчиг муутай учраас мал идэх юм бол юу ч яахгүй. Одоо та бүхэн яг энэ миний доороо гарч байгаа зөвхөн ийм яг ийм ерөөс улаан ийм шороо. Тэгэхээр энэ дээр нэг 10-15 м-ийн цас тогтчоор бол мал эндээс ямар ч одоо бэлчих ийм боломжгүй болж байгаа. За тийм учраас одоо бүх одоо бод болон бог балууд бол гар тийжээд авсан байна.